Улсын хурлын инновацио цахим бодлогын банкны хорооны дарга Батчуур томилогдсоноосоо хойш цахим шилжилтийг эрчимжүүлэх байгууллага хоорондын үйл ажиллагааны уялдааг сайжруулах зорилгоор төрийн бүх байгууллагатай уулзаж асуудал шийдлэн ярилцах уулзалтуудыг зохион байгуулж байна. Энэ хүрээнд өнөөдөр зам тээврийн хөгжлийн яамны холбогдох албан хаагчдыг хүлээн авч уулзлаа. Улаанбаатар хотын авто замын төвжирлийг зам гүүр шинээр барьж шийтгэхээс илүү захим хэрэглээг нэвтрүүлж шийтгэх нь үр дүнгээ хурдан өгөх чухал ажил болоод байна. Тиймээс зам тээврийн салбарт зарим захим шилжилтүүдийг хийж эхэлсэн байна. Тухайлбал зам тээврийн хөгжлийн яам RFID системийг ашиглан тээврийн хэрэгслийг таних захим гэрчилгээг бүртгэлтэй 950 мянган тээврийн хэрэгсэлд олох ажлыг Улаанбаатар хоттой хамтран хэрэгжүүлэхээр болжээ. Энэ ажлыг 2023 оны 2 дугаар улирал гэхэд хэрэгжүүлж эхлэх асуудал хөндөж байна. Мөн эмээлт налайхын орон нутгийн замын төлбөр авах цэгийг одоогийн байдлаар RFID ашиглан захимжуулсан бөгөөд өдөрт 150,000 машины төлбөрийг e-баримтын системд автоматар уншуулан нэвтрүүлж эхэлжээ. Дэвшил технологи ашигласан судалгаанууд харсан бусад улс орнуудад ашиглаж байсан хотуудад жишээлбэл одоо та бүхэн яриад RFID-ийн хувьд ялчгүй юм. Энэ RFID талтай одоо яг хязгаар ашиглалтанд орох байж орох ба сумаар энэ хоёр дахь нь яг хэр зэрэг хэмжээний хөрөнгө зарцуулах хэрэгтэй вэ? Бүх одоо Улаанбаатар хотын машиныг RFID-тэй болгоход өөр ямар шинэлэг дэвшил технологи, инновацлог технологи ашиглаж одоо төвжилтэй асуудыг шийдэхээр яригдж байгаа та нахаа. Яам дотор бас янз янз судалгаа байгалах л та. Ухаалаг гэрлийн тохиолжийг хаана ачаалтай байна? Тэгэнгүүтээ тэр ачааллын жиг зохицуулдаг тийм технологи бол 12-20% бууруулдаг гэсэн тийм судалгаа байнжсэн. Бос том хатад ашиглаж байгаа, амжилттай ашигласан. Гэвч мэтлэн одоо ямар ямар шин инновацлог судалгаа хийгдэж байгаа вэ гэж бас тиймэр тоноглож одоо нэвтрүүлэх чадварыг нэмэгдүүлэх тийм төсөл дэлхийн банкны шугамар хэрэгжин одоо юугаа тендерээ зарлаад явж байгаа нийслэлд ээ. За энэнгээр бол яг таны хэлээдсэн шиг тэр гэрлэн тохионы систем бол маш хурд одоо ачаалтаа байгаа гэсэн юунуудэр сонголтуудыг бол одоо нөгөө хүмүүст буцааж одоо өөр сонголтуудыг санал болгох чиглэлээр энийг бол одоо гар утсан дээр нь бас хөгжүүлээд ингээд давхар ингээд явах хэрэгтэй байгаа. За алтан зүрийн даатгачны холбоот хамтраад 950 мянган тэврийн хэсэлийн RFID шалхыг шалгажуулахад ойролцоогоор бид нар судалгаагаа нэг шалхаг нь $0.3 $3 за бүр актив таг руу шилжих юм бол $30 хүртэлх юм үнийн судалгаа байгаа. За одоо яригдж байгаа үнийн судалгаа бол $3 орчмоор нэг тэврийн хэсэлд тухайн техникийн шаардлагыг хангасан шашхыг нийлүүлэхээр техникийн нөхцөлийг ойролцоогоор ихэд тооцоолсон байна. Нийт нийслэлээс эхлээд зарцуулсан 12 орчим тэрбум төгрөгийг л зарцуулах чад байгаа мэл. Цаашид орон нутгийн авто замын төлбөр авах 19 цэгийг нэмж захимжуулахар зорж байгаа юм байна. Гол асуудал нь төлбөр төлөлтийн явц удаашралтай буюу 20-30% байгаа юм байна. Энэ нь зарим дэд бүтцийн ажил тааруу байгаагаас шалтгаалж байна. Том шилжилт хийснээр манай Монгол улсын эдийн засаг илүү ихдээд бол нэлээд хурдан хөгжин өгөөж нь мэдээд нь хүн суртал байхгүй бол гэх мэтлэн одоо эрэг талууд зөндөө байна. Хамгийн гол нь бидний системүүд зөв цаг алдахгүй нэвтрүүлэх нь зүйтэй. Тэг. Инновац бодлон технологиг ашиглаж төвжилдэг шийдэгүүл нь шууд үр дүнгөөх болцоотой байдаг. Дэд бүтцээ шийдвэл мэдээж хэрэгтэй энийг дагаж явах ёстой. Гэхдээ энэ тодорхой хэмжээний одоо цаг хугацаа авдаг. Өөрөөр хэлбэл автобус хянах хэдэн минутын дараа зогсоол дээр ирэх үү гэдэг хянаж таад байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ бүгдийг бас олон нийтэд түгээх яах гэдэг өөртөө ч санал нэг байгаа. Энийг илүү бид одоо эргэж ойлгож таниулах. Тэгэд энэ аппликейшнуудаа ашиглаад автобусны буудлын дээр хүртэл хизээ автобусаа ирэхэд мэдэж түгээрэ үйлчлүүлэх энэ явдал их чухал байгаа тийм ээ. За ийм том дэвшил бол байгаа. За салбар хооронд уялдаа их чухлаа. Тийм учраас манай энэ захим бодлогын банкны хороон дээр Батчуур дарагтай банкны хороон дээр та бүхэн бас асуудлаа ярьж байна. Тулгамж байгаа асуудлаадаа ярьж байна. Энэ дээр ерөөсөө гол асуудал бол одоо салбар хоорондын уялдаа холбоо. Тэгээд нэгдсэн тогтолцоо, нэг бодлого
хөдөлж чухал юм аа. Инновац цахим бодлогын банк орны дараа Батчуур өнөөдөр нийслэлийн 1.3 сая оршин суугчдад тулгамдаад байгаа автозамын төвжирлийг богино хугацаанд бууруулахын тулд инновацид тулгуурлсан захим шийдлүүдийг яаралтай боловсруулж хэрэгжүүлэхийг уулзалтын үеэр онцолж байна. Ингэхдээ гадны улс орнуудын богино хугацаанд үр дүнгээ өгсөн ухаалаг гэрлэн тохиог гихмит сайн дуршлагуудыг нутагшуулах асуудлыг судлах ёстой гэж ярьж байна.